Монгол улсын нийт төсвийн 98% нь бол уул уурхай онцгой албан татвар. 2% нь бидний ярьдаг нөгөө жижиг дунд үйлдвэр, аж ахуйн нэгжүүдийн одоо үйлчилгээнээс авдаг татвар бүрдүүлдэг. Гэтэл энийг өнөөдөр тэгэлчлээ гэхэд бол төсөвд бол ноцтой хохирол учирдаггүй. Сангийн яам ч энийг мэддэг. А зүгээр ямар асуудлаар энийг тэглэх дургу байдаг вэ гэх юм бол энэ нөгөө татварын бааз буюу мэдээллийн сангаа алдчихна гэсэн байдлаар ярддаг. Тэгээ би энэ одоо улсын их хурлд байгаа энэ залуу гишүүд одоо энэ манай Сүхбаатарч гэдэг юм уу одоо юу ч хинч гэдэг юм учралч гэдэг юм уу нэг 20 хүн 30 хүнд өнөөдөр 20 хүн 30 хүнд өнөөдөр юу гэдэг юм уул бов тарааж ахихаа орно. Тэртээ дэргүү тэр дүүрэгт бол 200 300 мянган хүн байгаа штэ. Бүгдэнд нь өгч чадахгүйгаас өйтэгж ард түмнээ алгажилж телевиз зурагтаар рекламдаж өөрсдийгөө тийм ээ ярьж ахихаа орно. Нэмүү үртгээ албан татвар 3 болгоцсон бол өнөөдөр тэд нар энэ хүмүүст баярлаа гэж хэлэх бах. Нөөдийн татварыг 10 биш 3 болгочвол. А эсвэл энэ аж ахуйн нэгжийн одоо ярьж байгаа энэ нөгөө онцгой биш уул уурхаан биш төвлөрсөн татвар нэг их байдгүй жижиг дунд үйлдвэрэг гэж бидний нэрлэдэг бага орлоготой аж ахуйн нэгжүүдийн татварыг тэглэх хуулийг санаачлах юм бол энэ бол ард түмэнд өгчөө бодит өгөөч. Та бүхэн хэрвээ санджаа бол одоо 3 сарын 1-нд засгийн газрын тогтоолоор 3 сарын 1 гэхэд 3 их 80 төгрөгний тендер зарлагдах чинь. Тэр 3 их 80-ыг ардын намын угшилтаа хүмүүс маань авах юм шиг байна. 3 их 80 гэдэг нь аймшигтай тоо шүү. Тэгээд тэрэнд нь юу гэвэл ярддаг нөгөө л жижиг сажиг юмнууд нь орох гээд байна. Тэгэхээр ингэж өнөөдөр юу гэдгийг офисоо гоёж эсвэл машина томсгож тийм ээ эсвэл өрөөгөө дээшлүүлж яхихаа оронд өнөөдөр юу хийх ёстой вэ гэвэл энэ тэтгэмжийг тэтгүрийг нэмэр байна. Ягаад би энийг бас онцолж хэлж байгаа гэвэл Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилдэг хуулиуд бий. Жишээлбэл засгийн газрын одоо мөрийн хөтөлбөр гэдэг нь эдний намын анх сонгуульд орохдоо амлаж исэн мөрийн хөтөлбөр. А энэ дээр юу гэж амлсан байдаг вэ гэвэл инфляцийн төвшингөөр тэтгүр тэтгэмжийг нэмэгдүүлнэ гэж. Инфляци өнөөдөр 15% байгаа бол тэтгүр 15%-аар нэмэгдэх ёстой. А Монгол улсад өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилдэг бас нэг хууль байдаг. Тэр нь ямар хууль вэ гэх юм бол орлогын доод төвшин одоо хөдөлмөрийн үйлсний доод төвшин 425 мянга байна гэдэг юм хууль байгаа. А гэтэл жирийн аж ахуй нэгж өнөөдөр заа нэг одоо нэг манаач авъяч гэдэг юм уу заа нэг хуваарай жижигхэн бизнесийг гэвэл хүн ажиллаулах гэвэл заавал 500 мянган төгрөг үг 425 мянгаас их үг гэж хуулиар шахдаг мөртлөө иргэдтэй болохоор 350 мянга өгөх гээд байгаа юм байна. Жишээ нь та нар бод ээж ин ч юм уу аав ин ч юм уу хагас өнчин болцсон. Эсвэл хөл гарны одоо гэдэг юм хөгжлийн бэрхшээлтэй болцсон. Тийм хүмүүс 288 мянган төгрөг өгчөд 100 мянган хасаад 188-аар амьдр гэж яаж хэлж чадж байна. Гэтэл Монгол улсад өнөөдөр үйлчилж байгаа Монгол улсын үндсэн хуулиар хэнийг ч ялгуурлан гадуурхаж болохгүй гэж байгаа шүү. Эцэг их нь амьд сэрүүн байсан бол 100-288 өхөө. А эсвэл тэр хүн өнөөдөр хөл гартай одоо юу гэдэг хөгжлийн бэрхшээлгүй байсан бол энэ төрөөс гүйж амьдрах уу? Гэтэл ядарснаа тэтгэе гэж хэлчихэд тийм ээ задарснаа засаглая ядарснаа тэтгэе гэж гой ярддаг мөртлөө ядарсан ахмадуудаас мөнгө харамлдаг. Ядарсан өнөөдөр юу гэдэг нь тэр хөгжлийн бэрхшээлтэй тэтгэмжтэй хүмүүсээс мөнгө харамлд. Одоо бүр болоод төрийн албанд ажилдаг цэвэрлэгч манаач одоо аж ахуйн ажил хийдэг үйлчилгээний ажилчдынхаа цалинг бууруулах шийдвэр гаргасан байна. Өсгөх биш бүр бууруулах шийдвэр гаргачихад өнөөдөр үйлдвэрчний эвлэлийнхэн маань одоо мэдрэгдэл хийж байна. Яагаад үйлчилгээний ажилчдыг ингэж одоо тийм ээ ялгуурлан гадуурхаж байгаа юм бэ? Бид одоо тэмцэн босно гэдэг. Бид өнөөдөр юу гэвэл бас эрх баригдаж байгаа одоо юу өгдөг юм? Төр баригдаж байгаа. Эрх баригдаагүй төр баригдаж байгаа одоо суудлынхын намын хувьд бол энэ өнөөдрийн энэ засгийн газраас хид хидэн зүйлийг шаардаад байгаа. Нэгдүгээрт нь иргэдээ бид нар халамжилсан ийм бодлогоо гаргаач. Жишээлбэл одоо бидний хэлж байгаар төрөний хэлдгэр тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, тэр үтгэл татварын орчинг тийм ээ иргэн дээлтэй байлгаад өгөөч. Тэрнээс чинь өөрсдийнх нь нөгөө тараадаг тэр уул боов эсвэл нэг тавгийн жихэр эднэргийн нь өнөөдөр ард түмэн аваад баярлах биш доромжилж байгаа юм шиг санагдаад байгаа юм. Яг сонгуулиар тэр нэг хідэн намынх нь гэдэг нэг хідэн өвөө эмээр намдаа хайртай, инкрээ хайртай, намдаа хайртай ингээл дахиад тарих угаах гал боо аваагүй хүмүүс рүүгээ юу гэдгийг явах л бах л да. Гэхдээ тэгж явж ингэж ард түмнээ 30 жил оллоо. Одоо болоо юм шүү. Эндээсээ цэг тавиад 8 жил засгалсан юм чи одоо илүү хүчтэй
Илүү том бодлого бариач гэдгийг эрх баригчдаас шаарж байна. Тэгээ манай ард жисэн намын зүгээс бол энэ дээр хэрвээ ингээд байгаад ах юм бол ард түмэнтэйг нийлээд дараа дараагийн алхам руу хийхийг бас үгүйсэхгүй шүү гэдэг бас хариуцлагатайгаар мэдэгдэе.